Монгол улс талаараа төржсөний их баяр өмнө голны дэлгэрэ зөнгөл хөнгөсний их баяр наадам их Монгол улс байгуулагчдын 800 гаруй 9 жилийн Улсааны дараагийн сонгуул байгуулагчдын түүхэн яруу 100 жилийн Утаан шундас талбарган насны мөрдийн уралдаан хайрыг төрүүлсэн өдгөөдийн алдар суллыг өргөн дуугаа. Түрүүгээр Түваагийн борлорсон мөнгөж, агийн алдар туяаж, сайдаагийн хөргөлцөн өмнө хөцөр Улсаангийн өндөр хангаасан мөнгөж, Монгол улсын алдар туяаж, бацаахны бор, агийн бород Улсаангийн тэрэлсэн мөнгөж, өдгийн хайр, агийн дөрөв Улсаангийн улаан гомсон мөнгөж, лангацын хонгор, агийн дөрөв Улсаангийн тэрэлсэн мөнгөж, санхүүгийн ухаан хонгор Ах хөрдөн хөлгөөдийг авч цаасан яачдмал өвгөдөөс мөрдөөс сахилж явсан яач хангалтмыг өөрийн мэдлэг төршин гараа юу Лаг сэнэм сужицаа хөргөн гэрлийн нөхөрөөсөн тураа төвгөн хардж гомноо төрөө бухтаа жиддэг хангыг хөдөлмөж толгой төрийг зөгцөх хаасаа өдөрөө хөлөө толгой яачдгал утаа сата хөргөн мөртөө ядуурын жигсаахад уйхан хадад хөргөн бохчуудын гадагшгаар хангин болоод ухаад бохчуудын нугаар хөлтөг хөргөн мөртийн зарыг зэтгэн сэргээ жод хөлөн сууж гүйн гараад гүйн хөргөн гарсан урган нэрмэг хөргөө Урсаа хөгжмөгөө хөрсөн дагсан өгнө хөрдөггүй хөрсөөлөн та хэрхэн зовоо хөлөс болсон дэшүүр ангар бол хөлгийн нуруунд чадварыг давтаж хөлөөрөө хажуудаад нүцгэлсэн Урсаа бүчийг хөвдөрөн нөлөөж хөвдөд ганаас нэргөөлөхөр өсөг мордон дасаж хажуудаараа давтаж наасаар өмнө сэтгэл нэмэсэн хөлгийн нуруунд гэсэн Урсаагийн тэрс нүтгүй ханган сайхан талыг хөгөн хөнгөн дөрвөн хурааг оруулан хөдийн мөчийн хэлбэрээр мөчийн ам шилжүүлэн нэрвэж Аа халлаатын гүрэх катакку хөртөн саатаку аагуу харалт хөтөт цуцгыг мэддэггүй охроо цэжигээ дурмаа тавдаггүй Эн чатгаа тэрхээ дингүү хутаага гудал энэ мөрөн дааны нэг тавьбаар шатгарч харагдаж дөрүүлсэн урдан адруу нэрээ. Адрагны цадыг Сэлэнгэ аймгийн уугуул морь цаллаач Зориг театр саллаж танилцууллаа. Танд дөрвөн бүтээлийг өндөр амжилт хүсье. Адрагны уралдаан Төв аймгийн баруун Борнуур сумын аймгийн алдар туяа сайн заяагийн хүрэн ганцхан дөрөвч Увс аймгийн өндөр хангаа сумын уугуул Монгол улсын алдар туяач Дайвын бөгийн Бацаахны бор аман хүзүүдэж Айргийн гурав Увс аймгийн Тариалан сумын аймгийн алдар туяач Дорилгийн ихээр Айргийн дөрөвт Улаангом сумын уяач Ангөлзийн хонгор Айргийн тавд Увс аймгийн Тариалан сумын уугуул соёл судлалын ухааны доктор Басангийн санхүүгийн ухаан хонгороо ирсэн байна. За Ус аймгийн Тариалан сумын түүх 100 жилийн өмнө азарган насны азарганы одоо мордын уралдааныг холдог элхний мөшгөөгийн галын үрсад 100 жилийн Увс аймгийн дааж шагнаж урамшуулж байгаа юм байна. Энэхүү баяр наадмыг тохиолдуулан аймгийн газар туяач Жаваагийн хүү сумын газар туяач Тулгаагийн соён бураадлагыг дарахтах үйл ажиллагаа явагдаж байна. Соён бураадлага даагандаан 7 наадам дурдж 5 айраг төрөв хүртэж ирснээс хойш Тариалан Наран булаг Савил түргэн Давс Улаангол Хархи Улгийн зэрэг сумуудын улсын болон ойн баяр наадмуудад оролцож нийт 11 удаа төрөвж 9 удаа амт хөзөөдөж 11 удаа айрагдаж нийтдээ 30 гаруй медаль хүртсэн хурдан хүлэг үлээ. Өнөөдөр Борадлага маань 18 нас хүрчид цаашид уралдахгүй бол түүх 100 жилийн ойгоор дарахж байгаа байна. Олон жил сумар нутгийнхаа нэрийг өндөр хөргөж дурлцсан Борадлагын уяачдаа бас хүн талархад илэрхийлье. Морины босоо цагаан хиймөр хөлөм мөнхөд ивэх болтугай.